Hello guys. Миний outfit of the day. За, бид хоёр та нарт гоё Star Wars-ийн collection-ыг хийж үзүүлэх гээд ийм гоё газар ирсэн байна. Look at this mini bar. Ингээ үүдээр орж ирлээ. Ингээд шкаф дотроо халаад бүх таавчиг байгаа байхгүй. Тэгсэн энэ чинь ийм гоё зайтай чемодан энэ тэр тавьдаг. And then энэ чинь манай living room. Ийм гоё тусдаа. Зурагтаа эргүүлээл энэчнээсээ үзчихнэ. А тийшээ эргүүлээл унтлахын өрөөнөөс үзчихнэ. Айгу гоё интерьертэй маа. Вау. Who's there? За, Даниэлийн өрөөг нь харуул. Вау, ямар гоё. Ов улаан хавна шүү дээ. За, ингээд дүүш нь байна. Мэдээж 0. Yo, my favorite part. Хоёр sink тэй. Тэгээ энэ доод талдаа бас ийм том зайтай. Хоёр хотелдоо ирээд хүнцэн байна. Энэ гоё suite өрөө нь маш гоё юм байна. Тэгээ одоо доошоо явж lunch идье. Үсэж гинэ. Төхөнцөн. Let's go. Бид хоёр джинстэй хосолчиж. Яг хоолндоо. Хоолндоо болохоор Hungry. Юу идэх байлаа? Миний хийсэн харж. Okay. За, бид хоёр food court-д нь ороод ирлээ. Энэ хоолыг хартай. Бууз, хуушуур, цуйван, банштай шөл, чансан мах. Бид тэр харин юу захиалахаа шийдчихлээ. Захиалах юм олчлоо. За, юу идэх юм? Udon? Really? Набаяки удон шүү. Юу вэ? Тэгээд арьстай За. Йоо, миний амьдралдаа гарч ирсэн хамгийн том террасуудын нэг байна. Ibis хотелийн нөгөө нэг. Аа, тийм ийм том террастай. Тэгээ view нь болохоор аймар гоё. Яг тулсан өндөр байшин байхгүй болохоор аймар. Үүлний үйлдвэр байна. Тэгээ цахилгаан станцыг уунаа үүлний үйлдвэр гэж нэрлэдэг. Энэ чи гэдэг миний та нар story үзэж байгаа юу? Өнөөдөр хийхээ мартчих. Өнөөдөр яг нэг өнжнөө. Тэгээ бид хоёрын буудлын өрөө болохоор тэр 9 давхарт байгаа. Ibis Style Hotel гэдэг энэний бас ресторанаас амттай хоолтой. Хоолтой байх гэж найдаж байна. Одоо бид тэр хоол идэх чаа тий. Захиалцсан л байгаа. Би удаан захиалсан, Ууна паста захиалсан байгаа. Тэгэд хаяг нь гэх юм бол одоо яг тий Мишель Экспо. Одоо тийчээс ингээ 19-ийн энэ зам байна. Энд чинь Эрэл банк байна. Энэ ийшээ эргээд яг Мишель Экспо байгаа. Хаяг нь гэх юм бол энэ байгаа шүү. Тэгээ 6 давхарт нь ресторантай юм байлээ. Аа яа. Story энэ хийгээд л зүгээр. Оо, миний паста ирсэн. Эмигийн удааныг харъя. Энэ нөө баярлаа. Удон хийдэг шичими гээд Япон ресторанд ажилладаг байсан болохоор мэдээд байгаа. Тэр өндөг рүү чи өндгийг хагалаа. Давхар. За. Бүгдийг нь хийх юм уу? За. За, бүгдийг нь хийхгүй. Талыг нь хийчихье тий. За. Сайхан алаарай. За, удаан хэр юм бэ? Гоё. Гоё нөө. Одоо чи тэг ийшээ ирээ. Улаанбаатарт идэж байгаа хоёр дахь удаан. Удаан идэж байна уу? Nice. Хоолоо идсэн хувцас таарах болчлоо. Очиж үсээ суллаа. Миний удаан бүр аймар гоё байсан. Удааны шөл бол тасраа юм тий. Дараа нь чи удааны бэлтгэл. Би захиалсан тэр чи. Чи яах гээд? Чи яаж гүйдэв лээ? Яаж гүйсэн? Нэг үзүүлчих. Тэгээд за, бид хоёр есөн давхарт амьдарч байгаа. Би Making the Band хоёр шоунд тэнцлээ. Яах вэ? Эмээ. Жаги ана. Аав ээж. Би тэнцлээ штэ гэж. За, чи нэг үзүүлчих. За, чи бүр гүй дээ. Мангар хурдан гүй. Чамд түлхүүр байхгүй штэ. Наадах чинь нэр энэ нэр гоё постэр тий. За, тэгье. Дэрээр алалцж байдаг. Хэл орж зоцлох уу дэрээр. Тэгээ. Хэн бэ гэсэн чинь. Танайд хонондоо айлын мухарт малгай тавиад манайд хонондоо гэсэн үү? Сайн байцгаана уу? Маш удаан хүлээчихсэн, одоо бид хоёрын цуглуулдаг figure бас Star Wars-ын тоглоомны цуглуулга видеогоо үзүүлэхэд бэлэн болсон байна. Тэгээд зарим нь бас орхичжээ. Гэхдээ яг гол юм авчирсан байна. За, энд ингээд хамгийн анх яагаад цуглуулж эхэлсэн ер нь ингээд түүх эхлэх гэж байна. За, энэнээс эхлэе. Энэ болохоор Star Wars-ын одоо нөгөө BB-8 гэдэг робот байгаа шүү дээ. Энийг болохоор юу яасан юм? Сингапураас манай хоёр найз надад surprise барьж авчирч өгсөн. Тэгээд энэ гурван робот маань Sphero гэдэг компани бүгдээрээ application хийгээ холбоод утсаараа холбоод явдаг, янз бүрийн хөдөлгөөнүүд үзүүлдэг тийм роботууд байгаа. Тэгээд эхнээс нь асааж үзүүлэх үү? За, тэгье. Энэ application ийг хараа Droids by Sphero гэдэг ийм application байгаа байхгүй. Тэгэхээр энийг асаахын өмнө эхлээд location асаах хэрэгтэй. Location, Bluetooth энэ тэр бүгдийг асаах хэрэгтэй байгаа. За, ингээд application маань асаж байна. Application шууд харыг асаач. За. Энэ тэгээд өөрөө ингэж явдаг. Тийм. За, ингээд хар дээр нь дарлаа. BB9 үсгээ. Connect scan хийж байна. Бүгдийг татсан. Энэ гурав байна гэнэ. Тийм, ойрхон энэ гурав байна гэж. Энэ гурвын сүлжээ нь. Ороод ирсэн. Ороод ирлээ. За, хэдүүлээ хараас нь эхлэх учраас энэ хоёрыг холбогдуулаад хаягаа холбочих. Юу. Энэ болохоор нөө сүүлд гарсан загвар болохоор айгүй гоё юм дотроо асдаг. За, одоо робот асаац, одоо Уна наашаа явуулаарай. Яг одоо үйлдэл үзүүлнэ за юу. А чи юм асуу даа. Хөөрхөн үү гээд. Би хөөрхөн үү? Оо, дахиад жоохон ойртуулчих. За. За. Уна хөөрхөн үү? Үгүй гэнэ. Толгой тавьчих. Аа, за би эргүүлчих. Чи наашаа би эргүүлчих. Нүүр нь хажуу тийш харчихсан. За. Дайми мундаг уу? Йоо. Уна мундаг уу? Тэгээ айгүй олон үйлдэлтэй байгаа байхгүй юу? Уурлан явна. Хоёр дахь робот маань энэний түүх болохоор Дайми бид хоёр хамгийн анхны аяллаараа Хонконг яваад, тэгээд яг Монгол руу буцахын өмнө би намайг жоохон жижигхэн гомдоогоод, тэгээд уучлал гуйж энийг авч өгч ирсэн байгаа. За, тэгээд хэдүүлээ энийг асаая. Энэний нэр болохоор R2D2. R2D2. За, холбочих. Вау. За, confirm хийлээ. Бас адилхан ингээ үйлдлийн систем. Хөөрхөн хөөрхөн юм яриад шүү дээ. За, явуулж үзье. За, яваарай. За, би жоохон холт болчих. За, нааш явуулаарай. За, бас айгүй олон үйлдэл хийнэ. Асуултанд хариулдаг байгаа, айгүй ухаантай. Яаж вэ? За, нэг одоо хурдан тавих гээд. За, тэгээд роботуудын хувьд бол ингээд дуусаа. А дараагийнх нь болохоор энэ бүр юм юу хөдөлдөг, гутал гарын сольдог ийм айгүй хүнд, айгүй хөөрхөн Stormtrooper байгаа. Ингээд суурьтайгаа ийм гоё Stormtrooper байна. За, дараагийн хоёрыг маань мэдээж Chewbacca. А энэ хоёрыг болохоор Дайми надад гадаадаас авчирч өгсөн. Энэ ингээд толгой хөдөлдөг. Энэ бас ингээд хөдөлдөг ийм хоёр хөөрхөн. За, энэ ингээд Star Wars-ын цуглуулга. Тайлбарлагч Унаа. За, энд нэг юм хөөрхөн алиа юм Stormtrooper Автомат. Үгүй, энэ хоёрыг надад манай найз Баяраа маань Японоос авчирч өгсөн юм байна. Тэрийг автоматаас. Тийм, энийг бид хоёр зайсан хийлийн автомат тоглоом хождог юмас авчирсан байна. Хамгийн lucky. Тийм. Яг ингээд Star Wars надад. За, одоо тайлбарлагч Дайми миний бие өөрсдийнхөө фигурыг танилцуулж явна. За, одоо дараагийн фигур гэх юм бол юу вэ? DC Comics-ийн Suicide Squad-ын Joker and Harley Quinn. Daddy's Little Monster. За, энэ хоёрыг болохоор бид тэр анх Хонконгоос яг хамт явж байгаад авсан. Хонконгийн захаас авч ирсэн дээ. Хонконгийн захаас бүр ингээд үнэ хаялцсан. Ар талыг харуул даа, айгүй гоё. Тийм. Энэ трикотой. Энэ өөрийнх нь бүр трико. Тийм, айгүй чанартай. Ингэж авч ирсэн байгаа. Тийм, яагаад авч ирсэн бэ гэхээр нэг аймар гоё тухайн үед яг кино нь гарахад үнэн гоё майд хос гэж байдаг шүү дээ. Хоорондоо салж чадсангүй. Тийм, энэ хоёрын хайрын түүх нь айгүй сүртэй болохоор маш их таалагддаг. За, тэгээд Joker маань. Joker маань тэгээд шалдан орилж байгаа. Биеийн наалтан шивээсийг хараш. Гоё нэрийг хийсэн байсан. Бид хоёр ийм фигур цуглуулахдаа нөгөө нэг иймэрхүү нарийн деталуудад айгүй анхаарал тавьдаг те. Тийм. За, дараагийнх. За, дараагийнх нь болохоор One Piece-ийг болохоор яг бүх гишүүдийн наавыг зорьсон байгаа. Энэ болохоор эхний гишүүн Санжи байгаа. Санжи. Одоо өндөр даймын шиг залуу шүү дээ. Энэ би. Би тэгэхдээ тамхи татдаггүй ерөөсөө. Тийм. Тамхинд дургүй. Би тэгэхдээ энэ биш. За, энийг мэдэхгүй юм. Энэ эмэгтэй гишүүн. Тэг ямар ч байсан One Piece-ийнх тий. Yes. Би энийг аягүй гоё буутай юм чинь нэ. Бид хоёр энийг Энэ жоохон секси тий. тий аймар гоё биетэй болохоор аягүй таалагдсан. Тэгээд бид хоёр энийг Энэ гурвыг гурвууланг юм Японоос авсан. Тий Японы Асакусагаас очиж авч исэн. За энийг яалаа хоёлаа? Энийг болохоор бид хоёр Японы яг Sega-гийн автоматаас тоглож хожсон. Энэ чинь юу билээ нэр нь? Аа, Luffy. Luffy ингээд Энэ бол хамгийн гол дүр нь шүү дээ. Captain байхгүй. Нэг Pirates-ийн captain. Аа, тэгээд ийм тухтай байгаа юм байна тий. За дараагийнх нь болохоор Mickey and Minnie Mouse. Тэр чинь угаасаа Disney-гийн хоббитой хоёр. Тэг энийг болохоор Японы Disney-гээс авч ирсэн. Тэгээ бид тэр дурсгалтай юм болоо гэж бодоод хоёр хослуулаад бас хосыг гэж авсан. Тий. За дараагийнх нь за энэ хэн бэ? Gandalf. Тийм, Gandalf. Хүмүүс Dumbledore гэж бодох тий. Аа. Нэг Германаас авчирч өгсөн. Нэг тийм Германаас авсан юм аа. Энийг зүгээр толгой нь хөдөлдөг. Гоё санагдал авчихсан. Dumbledore. Тэр арийнхыг чи яалаа? Тэр Iron Man-ыг чи авлаа. За би Iron Man энийг болохоор нөө сүүлд Avengers дээр Hulk дотор нь Hulk өмсдөг яг загвар нь байгаа. Жоохон том биетэй. Энэ бас аягүй хүнд тийм төмөртэй хаа тий. Аягүй хүнд байсан байж. Бараг 3 400 грамм. Тийм амар хүнд. Тэгээ энийг болохоор би авсан гэж Уунаад хэлэхгүй. Уунаа намайг нэг хэсэг цуглаан аваад жоохон донтоод мөнгө үрээд байхаар уурласан. Тэгээ би шууд өөрөө нууцаар аваад нууцаар тийм нөгөө нэг ээж ааваасаа нууцаар юм авчихдээ шүү дээ. Тэгээ тэр шиг авсан. Би болохоор хажууд нь байсан бол угаасаа энийг авахлахгүйсэн. Яг л нэг бүдүүн. Айгүй. Нэгтэй гоё юу. Тийм чанарын тэр маань Incredibles киноны гэр бүл байгаа. Тэгээ угаасаа энэ жил гарлуу кино. Энэ жил хоёр нь гарсан. 15 жилийн дараа. Тийм. Тэгээд энэ аав бид хоёр энийг авсан түүх болохоор Шанхайгаас нөгөө нэг клипний зургийн авалтын үеэр нэг Супер брэнд мол гэдэг дэлгүүрээс дайми бүр гуйж гуйж жоохон үнэтэй ч билүү бүгднийг нийлүүлээд нэгийг нь ав гэсэн чинь бүр бүгдийг нь авч исэн. Айхтар. Гэтэ яг бүгдийг авсан гоё яахгүй гэр бүл салахгүй те. Тэгээ бүгдээрээ ингээд хөөх хөөх ич идтэй. Аав нь болохоор ингээд толгой нь хөдөлдөг. Эргэдэг нүд нь бас ингээд хөдөлдөг байгаа. Аав нь. За ээж нь мэдээж сунадаг. Гар нь ийм ирцэнэ. Бусад бие нь болохоор ийм хатуу сунахгүй. Энэ сунадаг. Nice. Тийм. Даш даш. Даш даш. Даш зүгээр. Даш даш. Йоо, хоёулаа бүр худлаа. Жак жак. Хүү нь ямар ич идтэй лээ? А хүү нь ич идэггүй зүгээр хөөрхөн даруухан. Одоо киноных нь ич идэг ярьч л та тий. За тий чи. Аав нь аймар хүчтэй. Ээж нь зүгээр сунадаг. Супер павер нь ярьж байгаа. Тий. Даш болохоор мангар хурдан гүйдэг. А тий. Тэгээд Scarlet охин нь Scarlet. Ингээд тий. Scarlet охины ичид болохоор ингээд ийм Defense үзэхтэй. Тий. Тэгээ одоо ингээд хөл бөмбөг хоёр нь ингээд гэрэлтээд эхэлсэн байгаа сте. За тэгээ мэдээ Jack Jack буюу гэр бүлийн бид хоёрын хамгийн хайртай гишүүн байна. Угаасаа энэ хамгийн аймар супер павертай тий. Тий, бүх юмны супер павертай. Тэгээд яг энэ тоглоом маань энэ фигүр маань ямар супер павертай вэ харуулъя за юу. За. Одоо би ингэ толь руу бичиж. Яг. За. Хүү. Яра. Нүдээрээ жин үсдэг шүү дээ. Тий. Нүд нь лазерддаг. Тийм, ийм cool супер павертай фигүр байна. Nice. Тэгээд ингээд супер гэр бүл ингээд тэр чигтээ бүрдчихэж байгаа тавлаа. Тэгээ ер нь явандаа бид хоёр ингээд цаашдаа ингээд шууд нэмж цуглуулна. Ерөнхийдөө найзуудаас аягүй их бэлэглэдэг. Тийм, тэр ерөнхийдөө болохоор яг ингээд ком оронд л байлгая гэсэн төлөвлөгөөтэй байгаа тий. Бид хоёрын бас нэг гоё нууц мөрөөдлөө хэлчих үү. За тийм. Бид хоёр ийм фигүр дэлгүүртэй болохыг мөрөөддөг. Монголд. Тийм. Энэ чинь нөгөө заавал жоохон хүүхэд тоглосон ч болно эсвэл ингээд сувенир маягаар ашигласан ч болно. Бид хоёр ер нь тийм дэлгүүртэй болохыг мөрөөддөг. За ингээд бид хоёрын цуглуулгын видеог үзсэн та нартаа маш их баярлалаа. Тэгэл энийгээ арвич болгонд нэмж видео хийж байна. Наад хоёр чи эрэгтэй шүү дээ. Нэмж видео хийж байна. Тэгээд хамгийн сонинтой бид хоёр хоёулаа ингээд ийм юмны хоббитой болж таарсан тий. Тэгээд өөр юу лээ? Өөр тэгээд дараа дараагийн бичлэгүүдэд хамт байгаарай. А тий, комментоор аль фигүр хамгийн их таалагдсанаа бичиж үлдээгээрэй. Тэгээд та нар бас цуглуулдаг болвол бас коммент үлдээгээрэй. Тэгээд дараагийн видеогоор уулзцгаая. Баяртай. Subscribe дарахаа мартваа. Баяртай. За бид хоёр тоглоом энэ тэрээ бичсэн. Одоо явж оройн хоол идэх юм уу? Бүр өлсөж үхлээ. Who's this guy? Who's? Хоолоо захиалсан байна бид хоёр. Тэгсэн чинь би бүр ёо хатгаж биш сая бүр нэг стакан ус уучлаа. Та нар ус уухаа битгий мартаарай. Би жоохон ханиадтайгаа болохоор гоё айс захиалчлаа. Тэгээд хоол. Ooh, nice. Нэг өндөр ээж гээд хоол. Монгол хоолны бүгдэнг нь холилцсон. Баярлалаа. Баярлалаа. За энэ Big Mom буюу өндөр ээжгийн хоол нь байна. За энэ юу юу байна? За би энэ авч байгаа. Энэ дүрлэг байна. Махны дүрлэг. Баяжтай шүл, Бууз хуушуур, бууз хуушуур, цувин, жигнэсэн чансан мах. чансан махтай гурил ёстой гоё яригдчих. Бүгднгээс нь жоохон жоохон амсмаар үед гоё юм тий. Тэгээд chicken teriyaki бид хоёр нэг Монгол хоол, нэг Европ хоол авсан. Okay. Жигнэсэн гурилаар нэг гоё сармистай дүрлэг нь дүрцэн бас гоё яригдчих. Сагаалаа. Гоё нөө. Дүрлэг бол тасарчжээ тий. Бид хоёр хуушуураа хүртэл дүрж идчих. Нэх гоё наа амралтын өдөр эмээ мэм ээж мэж дээрээ ирээд хэвээ Монгол хоол бүүндэж байгаа юм санагдчихлаа. Ёстой гоё юм байна. Яаж бүжиглэдэг юм? Аюу гоё юм Хавай стилээр яваад байгаа байхгүй. Хоол идсэн чинь happy байна. Ань сууж байна. Дархлаагаа дэмжиж хавар болоод уунаасаа ханиад төрсөн. Харин тийм Анис хүрдгүү ханиад төрсөн. Хөө чиний нүс чи аймар арзаач. Йоо, бүр сая аймар арзайсан шин. Нэвдэнхнээс чинь гараад ирсэн байна үс чинь. Гэхдээ аймар би татаад өгöd. За. Тэр хоол идээд дуусчлаа. За өрөөндөө ороод унтлаа. Өө би маш ихтгэлтэй жоохон бэлтгэхээс бид хоёр. Тийм тэгээд орой нөгөө нэг бид хоёр нэг цуврал эхлүүлэх гэж байгаа тий. Бид хоёр reaction video хийсэн та нар үзсэн үү нээрээ? Бүгд тэрийг Vikings Vikings гэдэг нэг аймар action кино байгаа. Би Уунаг ятгах жагаад үзүүлж байгаа тий. Уунаа айгаад байна гэсэн. Йоо. За яас. Йоо хоолой мол ямар аймар болчих. Би нэг нэмж чимэглэж харах уу? Энэ чиний хөл байх тий. Энэ нь гоё ч энийг хар. Энэ нэг зараа. Энэ ингээд муухай боллоо. Энэ ингээд зараа шиг би юм болгосон. Чи яах гэдэг? Тэгээ амралтын өдөр юм чинь гоё. Десерт идье. За өрөөнд ороо уулзах хэдүүлээ. 5 цагийн ойртой байсан. Ном ном тийм усанд орчоод ор минь ор минь. Тэр чи би очиж. За, Улаанбаатарт өглөө болсон байна. Тэр охин хайж ирж байгаа. Чи яаж ирж байгаа? Өглөөний цаг 11 хүртэл ихээр за босч гэсэн чинь аймар гоё орон дээр цаг өнгөрөөх гэж байгаа юм шиг явж. За явцгаая. Чи тэгээд яах гэдэг. Хэл энэ шиг зураг гаргах болох уу? За тэгвэл цай руугаа орцгооё. Өглөөний хоол нь буфетээр гардаг юм байна. Юу идэнэ? За энэ юм халж бэг. А энэ тараг шиг байна. Тэгээ боорцог, бяцлаг, ааруул, өрөм. Вау. За гооцно уу? Үлдээ нам унтсан байна. Бид тэр хамгийн орой орж ирж breakfast хийж явах юм байна. Сайхан амарлаа. Одоо оройнхоо орой бэлтгэлдээ жоохон бид харин да. Өрөөлөгөө орохоос өмнө эдний фитнесийг орж үзье. За дасгалаа. Nice. Michelle Explore харагдаж байна. За энд locker sauna байх шиг байна. Let's go back to our room. Юу гэж аа? Гол сэргэж Э? Гоё кино гарч ирсэн. King Arthur аймар гоё хүмүүс гэдэг. За бид хоёр check out хийх гэж байна. Ер нь бид хоёр нөгөө буусан хотелдоо юмнуудаа ингээд янзалчдаг тий гадаадд ч гэсэн хог могоо хаяад ор мороо хураачдаг. Бид хоёрын тийм уламжлал байгаа. Тэгээд бид хоёр юмнуудаа байранд нь тавьчаад юмнуудаа хураагаад явах гэж байна. Bye bye Ibis Hotel. Check out хийгээд харъя дөө. Харъя дөө дараагийн ажил болъё дөө. Busy busy одоо ингээд зөндөө ажилтай. Нэг гоё сандлууд байгаа лоббигийн өндөг. За бид нар буудлаасаа гарцсан. Одоо нөө орой Печакуча ивентийнхаа илтгэлийн хувцсыг бэлтгэх гээд миний нөө байнгын ордог Ластер гээд дэлгүүр рүү орох чинь. Метро руу орж орой илтгэл дээр өмсөх хослоо сонгож авах гэж чинь. Тэгээ бүгдээрээ орж хамт сонгоё. Би сонгож өмшөө. За. Би сонгоно. Хар саарал хоёр байгаа чи тэгээд аль гоё хэлээрэй за. Энэ таалагдж байгаа нь энэ ч нэг гоё юм давхар double тэгэл. Болцсон уу? Одоо хаачих юм? Одоо гэрээр орж уунаа хувцас соличоод тэгээд Пикачу Пичакуча ивент рүү явна. Prime зайсан хил дээр болж байгаа. За тэг хувцас солисныхан дараа уулзъя. Хай гэж. Аа, чи аймар царайлаг харагдаж нэрнгэс. Хай Монголиста. Крем. Дэми Уна хоёрын влог шүү дээ. Хэмжээрээ. Утсан дээр миний note байгаа. За, тэгээд эхлэх үү. Америкийн нэгдсэн улс руу 60% тэтгэлгээр Dickinson State University руу бизнесээр сурахаар явсан байгаа. А Керман гэсэн 100 доллартойгоо Greyhound гээд хамгийн хямдхан автобусаар өөртөө жицүү ингээ 16 7 хүүхдүүдтэй хамт ингээд автобусаар Чикагод ажил хийхээр явсан байгаа. А өөрөө төлбөрөө олох хийх зурна, материал сонгоно гэх тийм амар юм байгаагүй. Тэгээд би том хотод загвар сурах хэрэгтэй гээд LA рүү нүүгээд, тэгээ LA-д хажуугаар нь цагийн ажил хийгээд, өглөө болгон 5:30-аас босч би сургууль руу явдаг, айгүй том цонхтой. Тэгээд цагийн ажил хийж төлбөрөө төлөөд, тэгээд би honorтой төгссөн. Би бүх семестрт dean's list-д орсон. Тэгээд LA-д байхад тухайн үед загварын блог айгүй тренд болж исэн. Blogspot дээр 2008 он байна, 9 онд тэгээд тухайн үед болохоор айгүй амжилттай яваад Монголын бараг хамгийн анхны загварын блог болж исэн гэж би итгэж байна. Тэгээд олон орны айгүй гоё блогер найзуудтай болоод, тэгээд хэрвээ тэр үед бас нөгөө нэг аюу азтай завшаан нарын Song of Style, Wendy's Lookbook, биш би Am Janem, тэгээд Song Dani гэх хүмүүстэй Fashion's Night Out-аар юм уулзах гоё тохиолдол гарч исэн. Тэгээд бас нэг гоё азтай, би элээд тахта тэгээд Хавай руу амрах гэж яваад би Sephora shopping явж байсан чинь Kate Swimming мэдэх үү? Kate Upton гээд энэ моделийн Kate Swim гээд брендийн менежерийг би нүдэнд өртөөд, чи яг юм өвөрмөц төрхтэй байна. Тэгээд зурганд оръё гээд тэгээд ингээд жоохон байхдаа хамгийн анхны бикини зурганд Хавайд орж исэн. А тэгээд үзээд тэгээд 17 онд Монголд би миний ингээд сонирхолд дуртай загвар болон хөгжимд дуртай, аялах дуртай, миний гажиг галзуу солиотой юмыг ойлгодог хүнтэй танилцсан. Тэгээ тэгээд бид хоёр Дами намайг дэмжсэн учраас би YouTube нээсэн байгаа. Гэхдээ хэдийгээр энэ 17 онд нээсэн ч гэсэн YouTube суваг нээх хүсэл ер нь айгүй олон жил байсан гэж хэлж болно. Тэгээд бид хоёр ингээд хамт YouTube хийж эхэлсэн байгаа. Нэр нь Дами сунаа. Тэгээд яагаад YouTube хийж суваг хийхээр болсон бэ гэвэл Монголын залуучуудад чөлөөт цагаа яаж гоё боловсон, хаана шинэ гоё газар юу вэ? Тэгээ хамгийн гол нь эргээр залуучуудад гоё мэдээлэл өгөх зорилготой YouTube нээсэн. Тэгээд дээрэс нь бас гоё залуу насны дурсамж гэдэг утгаар нээсэн. А тэгээд YouTube суваг нээсний бас нэгэн сайн тал, та нар айгүй олон YouTube viewers маань хэлсэн л дээ. Влогийг чи үзсэний дараа ер нь ингээд өөрөө юм зураг шиг юм stuck up яач биш юм байна. Өөрөө амьдрал дээр хамаагүй ийм нэг юм зурагнаас эсрэг хүн байд юм ингээд хүмүүс нээж гисэн. А тэгээд ийм загвар дуртай хүмүүс ирсэн дээ. Загвар дуртай хүмүүс гараа өргөдөө. Та нар хөгжимд бас дуртай те. Тэгээд би энэ зургийг 10 хэдэн настай байхдаа Хавайд зурж исэн. Бодоход одоогийнхоо өөрийгөө vision хийж зурсан болов уу гэж боддгийг. Ингээ хөгжим сонсохоор ингээ нисдэг. Тэгээд ингээд ийм мэдрэмжийг авдаг гээд. Та нарын урд тавьж байгаа хоёр дууны ард гэхэд л би 200 гологдсон дууг ингээд сонсдог байгаа шүү. 100 дуу татахад ерөөсөө нэг л таалагддаг. Дууны жанр гэхэд бол хэзээ ч дуусдаггүй. Би магадгүй 10 жил болсон ч ингээд сурсаар л байх болно. Энэ бол дөнгөж эхлэл. Тэгээд DJ хийх бас нэгэн гоё зүйл гэвэл миний урд хөгжим сонсохоор хүмүүс ингээд happy болдог, стрессээ мартдаг, бүжиглэдэг, тэгээд турдаг тий. Тэгэхээр би хүмүүст ингээд гоё мэдрэмжийг жоохон ч гэсэн өгөхөд тусалдаг юм болов уу гэж боддог учраас би энэ ажилдаа маш их хайртай. Тэгээд ер нь ингээд анх DJ болохоор манай ээж мэж ингээд эмэгтэй хүүхэд юм уу ер нь эргэн тойрныхоо нэг дэмждэггүй байсан миний хийдэг юмнуудыг. Тэгээд дэмжихгүй байсан ч гэсэн би ерөөсөө ингээд яваал исэн амар зөрүүд.. Өөрийнхөө дуртай юмыг ингээ олон жил бодсон болохоор ингээ хийгээл хэдий эргэн тойрныхон ойлгохгүй байсан ч гэсэн яваад. Тэгээ эцэст нь хэлэхэд би ингээд сургуулаа төгсөх гэж ингээд дөрвөн мужийг хотыг ингээд сольсон байна. Мөрөөдлийнхөө блогийг эхлүүлсэн байна. YouTube сувгийг нээсэн байна. Тэгээ DJ болсон байна. Тэгэхээр та нар хоббитой бол хоббигоо хэзээ ч битгий хаяарай. Тэгээ do what you love. Хоббигоо битгий хаяарай. За, сэтгэл ямар ивентийн анхны эхлэгч болсон шүү дээ. Нэг аймар гаднаа би гайгүй харагдсан уу? Гайгүй харагдсан шүү дээ. Зүгээр болж. Тэгээд миний ярьсан юм таалагдсан. Та нар намайг ийм гэж бодож ирсэн үү? Тэгээд гоё байлаа. Баярлалаа. Ирсэнд баярлалаа. Намайг оролцуулсанд баярлалаа. Итгэлээ тавьчихсан, амжилтаа тавьсан. Сэтгэлээ бүр эхлүүлсэн. Намыг болохоор юу чаа. Хүлээж. Өөдөлдөг инээд гэдэг ямар аймар юм бэ? Аа яах вэ? Юу юм? Ой. За 8-0-тойгоо хэдүүлээ орж үзэх үү. Хөөе..